За, сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэнд Блогтоо хэрхэн нэмэлт плагинууд суулгах талаар зааж өгье. За, юун түрүүнд бол энэ power.io гэдэг сайт руу орсон байх хэрэгтэй. За, энэ сайт нь болохоор янз янзын плагинуудыг хийж өгдөг байгаа. За, энд бол янз янзын плагинууд байна. Таны блогийн төрлөөс хамаарат ямар ч үйлч болно. За, би та бүхэнд харуулъя. За, би яг хамгийн дээд хэсэгт уурсдаг тийм слайдер хийж үзүүлье. За, энэ бол миний аяга орсон байна. За, бүгд гээд оръё. За, тэнгүүт нөгөө pop up гээд одоо кино сайтууд дээр гараад байгаа сурчлагаан дээр дарж хийж үргэлжлүүлнэ үн тэр гэдэг байгаа тэрийг хийж болно. За, тэгэхээр ярина. Ян зан зээл юм байгаа тоо. YouTube-ийн галерей хийж болно. Дижитал талаа конференц ба. За, юу түрүүнд бол би some image гэдгээр ороод аа юм биш. Social галереас дээр үү. За, энд болохоор баннер слайдер гэж харагдаж байна. За, шоор. За, тэгвэл цаанаас нь бол гурыг оруулсан байгаа нь энэ харагдаж байна. Зураг нь бол ямар ч үж болно. За, эхлээ. Хамгийн ихний paintball гэдгийг харъя. За, зургийг нь өөрчлөөд энэ бол зөвхөн танаас л амарна. Та идэж нээ сэтгэж чадна. Тэрийг өөрөө л хөгжүүлж чадна л гэсэн үг. За, би энэ лайкийг энийг оруулчихдээ. За, одоо ингээд за энэ дээр бол ингээд юу оруулах, имиж, зураг оруулах, бичлэг оруулах мөн нөгөө одоо энэ sign up гэдэгтэр дарахаар өөр сайт руу шилжиж байгаа. Энэ зургийн текстүүд нь бол яг хав нэмэлт чиглэлөд олж орж өгсөн байна. За, хамгийн гол нь дээр sign up гэдэг нь танд хэрэгтэй байж болно. За, энэнийг бол хэмжээг нь бол би тааруулчихъя. Ерөнхийдөө бол таны хүссэн хэмжээ гэж болно. За, би бол хэмжээг нь компьютерт дээр тавиад нэлээд боловсруулж байна. За. За, тэгээд save гэж дараад. За, одоо хадгалагдлаа гэж гараад ирж байгаа. За, энийг миний сайт тавиа. За, баннер слайдера ямар юун дээр тавих вэ гэж харагч энэ. За, энэ дээр бол блогер гэж болно. За, ер нь бол вебс гэсэн зүгээр дээ. За, тэгвэл энэ frame гэдэг энэ кодыг хоолж авъя. За, тэгээ дог руу хараад. За, энэ бол HTML кодоор шууд байрш үлдсэн ч болно л доо. Гэхдээ яг хоо би. За, энэ edit гэдгээр хараад. Аа, энэ болохгүй шүү. За, fit section. За, энэ дээр бол HTML кодыг нуулчих. За, save гэдэг. За, одоо нэг блог дээр нөгөө слайдер чаардах байгаа. Яа, харагдахгүй байна. За, энэ гараад ирсэн байна. За, энэ лейаутных хэмжээнд цаанаас нь 468 хэрцэн эргээд заагаад өгсөн байсан болохоор манай нөгөө хийсэн баннер маань ингэж жижигхэн болж харагдаад байна. За, та бүхэн яг харж байгаа төрөстөө тэр томоор нь том лейауттай хэсгээр нь хийчих юм бол яг үндсэн хэмжээгээр харагдана. За, ямар ч байсан нэмэрхүү маягаар янз янзын хурсан хэмжээтэй баннер, слайдер, янз янзын юу ч хийсэн юм аа болно. За, энэ та бүхэнд яг өөр юм яаж бас үзүүлье. За, social media icons гэж байна. За, нэгээ бас л нөгөө save хийгээл код орн хуулж байна.
За энэ бол ямар плагинууд байх юм бэ гэдэг нь харагдчихин. За тэгээд сайтуудынхаа, за Facebook ах юм бол нөгөө код бол энэ шүү дээ. За save лээд add this to my site webs copy. За тийм үүтэй баруун болгоно нээчихье. За ерөнхийдөө блогерын өөрийнх нь энэ виджетүүд нь жоохон болохгүй болохоор хүмүүс тэр бүрчлэн хэрэглээд байдгүй. Тийм болохоор би та бүхэнд энэ плагинуудыг зааж өгч байна. За одоо манай нэг плагин маань харагдаж байгаа. За Facebook гэсэн дээр дарыг. Вэ, буруу утцсан байна шүү дээ. За мөрчсөн ингээд өөрийнхөө Facebook хаяг, Twitter, YouTube сувгийн трейд блогоо хөгжүүлээд гэж болно. За ерөнхийдөө бол миний хичээлүүд бол таалагдж байгаа гэж найдыг. За, баг наа уудсан баярлаа. Наг subscribe хийгээрэй.